гэж ярьдаг энэ аялал жуулчлалын өрсөлдөх чадрын үзүүлэлтүүдийн хамгийн хойшонд татж байгаа үзүүлэлтүүд бол энэ жуулчны виз олох нөхцөл юм байна л дээ. Одоо энэ чинь 128-д байна гэдэг чинь шүү дээ. Тэр хамгийн их хүнд сурталтай асуудал бол энэ Монгол руу ирэх гэж байгаа тийм зорчигчдын виз олголтын асуудал гэж би ойлгоод байна. Тэгээ энэ хуулийн гол хийх гэж байгаа өөрчлөлт бол өнөөдөр энэ Монгол улсад мөрдөгдөж байгаа гадаад иргэд олгож байгаа энэ виз солих үйлчлэгээ цахимаар болох юм боломжууд хэрэгцээ нөхцлүүдийг сайжруулах юм нөхцлүүд нь бүрдэж байгаа юм байна гэж ойлгож байна л да. Дэмжиж байна. Тэгэд нэг зүйлийг хоёр зүйлийг тодруулъя. Нэгдүгüрт нь энэ одоо Монгол руу орж ирж байгаа ингээд хилээр орж ирж байгаа энэ хүмүүстэй энэ хилэн зэргийнхний харьцаж байгаа энэ харьцааны асуудал их тийм сонир харагддаг шүү дээ. Гэмт хэрэгтнүүд Монгол руу орж ирж байгаа юм шиг харагддаг байхгүй юу? Тэгэл паспортын аваад иргэн тойрон үзүүлэл эргүүлэл ингээл баг ер нь энэ хилийн юун дээр тэр нэг энэ тамга даруулаад өнгөрөхөд баг хэдэн минут болдго юм бөө мэд. Хэдэн минут болдго. А гэтэл бус тус орнууд бол энэ чинь баг ухтах үйлчлэгээ гэж нэрлэдэг болсон юм байна шүү. Тэ мэ ухтах үйлчлэгээ гэдэг болсон. Тэг хүнээс хамааралгүй. Тэг одоо баг үндсэндээ бүр тэр бүх цахимаар одоо тэр хурууныхаа хээгээр паспорт уншуулаад ингээд хүнээс хамааралгүй гарц орцсон нэгсэн юм байгаад байна. Тэр энэ дэвшлийг одоо бид нар энэ хэзээ нэвтрүүлэх юм бэ? Хэзээ нэвтрүүлэх? Яг энэ өнөөдөр энэ хууль батлагдсанаар одоо ингээд энэ том дэвшлүүд одоо бий болох уу? Энэ техникийн хувь, технологийн хувь, хөрөнгө оруулалтын хувь, санхүүгийн хувьд одоо энэ энийг одоо бүрэн хийх юм болцоо байна. Одоо бид нар удахгүй энэ шинэ нисэх бодлоога яах вэ? Нөх вэ? Тэгээд тэн дээр одоо ийм болцоонууд нэгдэж гэнэ үү? Энэ одоо газрын бомбтууд гэж яригддаг энэ газрын бомбтууд дотор ийм боломжууд нь байна уу гэдгийг нэгдүгээр тодорхойлъё. За хоёрдугаарт бол энэ Монгол улсад орж ирж байгаа гадаадын иргэдийн визний хугацаа дуусж байгаа. Ер нь орж ирээд энэ нөхцөлд ер нь ямархуу үйл ажиллагаа хийж байгаа гэдгийг бид нар одоо бүрэн хянаж байгаа юм хяналтад ер нь байна уу? Энэ нөхцөл чинь дураараа л ажиллах юм ба шүү дээ. Одоо энэ Монгол улсад ер нь энэ Улаанбаатар хот чинь хэд хэдэн China Town баг байх шиг байна шүү. Монголчуудыг оруулдгүй China Town, Солонгос Town гэдэг ингээд бүр дураараа ажилласан. Монгол улсын хууль үйлчлэх юм уу, үйлчлэх юм уу гэдэг нэг юм эргэлзээ төрүүлэхээр газрууд өнөөдөр байгаа байхгүй. Тэн чинь л өстой нөгөө хар тамхи одоо нөгөө хүн хөдөлтөөх 8 хамаг болж өгөхгүй юмнууд тэмдэл явж шүү дээ. Энэ 100 айлд юу болоод байгааг ер нь очиж харж байгаа юм. Энэ 100 айлын хэдэн юм. Энд ч одоо хэд хэдэн годамжаар нь ингээд баг ер нь тэн чинь монгол хүн амьдарч байгаа юм. Энэ барилгын захын энэ амьц. Одоо нөө Монгол улсад чинь гадны иргэд чинь үл хөдлөх хөрөнгөний бизнес чинь хийдэг болчиход байна шүү дээ. Бүтэн байраар нь хэд хэдэн байраар нь одоо ингэ хөдөлтөд авцсан. Тэгээ монголчуудаа түрээс гэдэг. Гэтэл монголчууд нь өнөөдөр орон сууц нь олддгүй. Энэ хадгаламжууд томоохон хадгаламжууд байж байна. Энэ банкуд орж ирж байгаа томоохон хадгаламжууд. Монгол хүний нэрээр орж ирж байгаа энэ хадгаламжууд. Гэх мэтлэнгээр энэ яг уу мэдээч Монгол улс үүд хаалга нээх ёстой. Ахтаа нөө ингрэ битгий задгаа тавираа гэдэг нэг дуу байдаг үстэ. Тэрэн шиг өнөөдөр нь Монгол улсад орж ирээд яг хууль басаар амьдарч байгаа би иргэдэг ярихгүй байна л. Орж ирчээ тэгээ хууль басаар одоо ингэж амьдарч байгаа. Хууль басаар үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ нөхдүүдийн гадаадын иргэдээр тавьж байгаа одоо энэ тодорхой төрийн хяналт гэж нэг юм байна уу? Энэ дээр би одоо нэг тодорхой юунад авмаарах юм. Мэдээлүүд өөр нь амарх юм. Тэг бүх мэдээллийг улсын хур дээр орж ирчээд нууц гэдэг ингэж хэж болохгүй л. За баасан дөрч 82. За Нямбаатар сайд. За баярлалаа. Би энэ амгалын гишүүний асуултанд хариулъя. За Монгол улсад орж ирж байгаа хүмүүстэй анхаарч харьцаж байгаа хил хамгаалалт байгууллагын ажилтнуудын харьцаа тийм одоо сайн биш бүдүүлэг байна. Гадны улс орнууд бол энэ ухтгын үйлчлэгээ гэдэг утгаараа илүү хүмүүстэй найрсаг үйлчлэгээ энэ хүмүүсийн энэ хувийн харилцаа гэхээс илүү технологийн дэвшил рүү чиглэсэн энэ Монгол улсын хил нэвтрэх энэ ажиллагааг технологийн дэвшил рүү чиглүүлэх энэ ямар ажлууд хийгдвэ гэдэг зүйлийг асууж байна. Нэгдүгээр тэр нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлөөс зөвлөсөн зөвлөмжийн дагуу API гэдэг системийг нэвтрүүлж эхлэх гэж байгаа. Энэ бол 10 оны 1-р сараас эхэлж хэрэгжинэ. Энэ нь юу гэвэл агаарт хөөрхөөс өмнө тухайн гадаадын иргэнийг Монгол улсад нэвтрэх боломжтой эсэхийг API системээр
Кенан өөрөөр хэлбэл Инчон дээр нааша нисгэж байгаа хүн бүртгэл хийхэд та Монгол улсад орох эрхгүй хард тамаг даруулсан хүн байна. Эсвэл зөвшөөрөгдсөн байна гэдэг нь тэр системээр нэвтрэгдээд ингээд явна гэсэн нэг юм дэвшил нэвтрж байгаа. Хоёрдугаар нь болохоор агаарын бомбтууд дээр бүгд нь хүний давцгүй өгөөдөл бол хурууны хээ, бусад нүдний торлог, бусад энэ давцгүй өгөөдлүүдээр нэгцэн бүртгэлийн системийг нэвтрүүлэх энэ ажил бас шинэ эсх онсны буудлаас эхлээд ингээд нэвтрч эхлэх гэж байгаа. Энэ технологийн төвчлөө цөөрөлтлөд явагдаж байгаа. За газрын бомбтуудад мөн адил энэ технологийн төвчлөө давхар хийгдэж эхэлж байгаа. Боршин хандгатын бомбт өргөтгөл хийгдээд баригдаж байгаа. Замын үдийн бомб мөн өргөтгөлийн ажил хийгдээд явж байгаа. Энэ хүрээ давхар шийдэгдэнэ. За мөн гашуун сухатын бомбтыг энэ чиглэл рүү нэвтрүүлэх дараагийн одоо тэр зээлийн хөтөлбөр бас батлагдаад явж байгаа. За хоёр дахь нь хугацаа дуусан хүмүүсийн талаар бүртгэл байд юм уу? Энийг яаж шүүд юм бэ? Яг үнийг хэлэхэд энэ хамгийн гүшүүний хэлж байгаа. Одоогийн манай энэ програм бол тийм шаардлага хангахгүй байгаа. Өөрөөр хэлбэл хугацаа дуусмагц сигнал асдаг ийм програм байхгүй. Хил хамгаалалх ерхий газар гадаад иргэд харьяатын аль хоёрын дундын мэдээллийн сан солилцдог нэг програм байгаа. Энэ дээр нэг бүрчилж гар ажиллагаа хийжээж хүмүүсийн хугацаа хэтрэлтийн талаар шүүлт хийдэг. Сая бид нар энэ ажлыг зохион байгуулсан. Маш олон гадаад иргэд хугацаа хэтэрсэн визтэй байсан. Албадан гарах ажиллагаа одоо үндсэндээ хийхдээ бэлэн болчиход байж байгаа. Одоо тодорхой хязгаарлалтанд байлгаж байгаа. За их сонин зүйлүүд гарч ирлээ. Бүр 10 хэдэн жил Монгол улсад амьдэрсэн. Огт цалин авдаггүй. Одоо тийм нэг байгууллагын жижиг манаач хийсэн ажил хийжсэн ийм хүмүүсийг хүртэл илрүүлсэн. Одоо энэ хүмүүсийг албадан гарах гэж байгаа. Дээр нь манай энэ гадаад иргэ харьяатын албанд бас их учир байгаа. Тэр нь юу гэвэл Вьетнамын зарим иргэдэд хөрөнгө оруулагчийн виз олгцсан байна. Харамс тийм одоо хөрөнгө оруулалт хийсэн шинж чанаргүй ийм хүмүүс. Тэгэхээр энэ хүмүүс төр албаны шалгалт явуулаад улсад учруулсан хор хохирлын хэмжээгээр авлигатай тэмцэх газар холбогд байгууллагуудад бас шилжүүлэхээр ийм албаны шалгалтууд хийгдэж явж байгаа. Цаашид энэ хууль батлагдсанаар энэ хамгийн гүшүүний асууж байгаа тэр бидний гадаадад иргэдийг татах өрсөлдөх чадрын 128 байгаа индексийг бид нар урагшлуулах юм зорилго агуулж байгаа. Аль болох визийг хөнгөлтөө шуурхаа өгнө. А нөгөө талаас нь хэд их ингрээ задгалахгүй. Энэ бол нэгдсэн бүртгэлийн системтэй болж байгаа учраас байгууллагууд өөр хоорондоо мэддэгдэхгүйгээр виз олгодог энэ зүйлийг арилгая. Нэг цонхны үйлчлэгээтэй болгоё. А визи хэтрэлт нь өөрө хугацаагаар ингээд дохио сигнал өгдөг. Үүний дагуу эмэргээс нь ажиллаа хийдэг энэ чиглэл рүү явна гэсэн ийм чиглэлүүд орж ирж байгаа. Аян тав тэр 100 айл гадаад иргэдийн бүртгэлийн асуудал баасан дээр тохиолдох юм. За баасан дээр. За хойд тат тэргийн яам баасан дурж энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. За өнөөдөр Монгол улс 40 төгөл төр үйлчж байгаа хуулиар бол гадаадын иргэн Монгол улсад үйл хөдлөхийн төрөнг хөдөлгөх эрх нь бол нээлттэй. Гадаадын иргэдэд хэвлэх үйл хөдлөхийн асуудлыг бол улсын бүтгэлийн эрхийн гадартай хариуцаад бүртгэлийн асуудал явагдаж байгаа. А шаардлагатай бол энэ хамгийн гүшүүнд яг ямар ямар улсын айл иргэд яаж байгаа тоон статистик мэдээ танд албан бичгээр хөрвүүлж болно. А хоёрд нь нөгөө төрөний асуусан үйлчлэгээний стандарттай холбоотой маш чухал асуудлыг бол энэ хамгийн гүшүүн хөндсөн. Тэрн дээр манай хууль зүйтгэлд тэргийн ам бол 25,000 гаруй албаа авчтай харьяа 12 агентлаг байгууллага харьяалагддаг. Тэгэхээр манай энэ харьяа байгууллагын үйлчлэгээний стандарттай бол агентлаг болгон дээр батлсан байдаг. Гэхдээ энэ үйлчлэгээний стандартаа дагаж мөрдөж ийнү гэдэг дээр яг одоо хууль зүйтгэлд тэргийн амнаас нэгцэн стандартын бодлого гаргаад тэн дээр нь хяналт шинжилгээ үнэлгээ өгөхөөр эх оноос төлөвлөгөө гаргаад явж байгаа. А мөн дээрэс нь их хурлаас бол хуулиуд батлагддаг. Сайн сайн хуулиуд маш олон батлагддаг. Гэхдээ энэ хуулиуд маань агентлагууд дээр тэр хандлагаас болоод тэр хуулиа зөв ойлгож хэрэгжүүлж байгаагаас болоод зарим одоо хуулиуд бас нэг хэрэгжилт нь сул баг тохиолдлууд бол гарсан байдаг дүн шинжилгээ судалгаа. За сэргэлэн гүшүүн, сэдвийн сэргэлэн гүшүүн асуулт.